Харах юм өчр ойлгох харагд өн аим их. Юу вэ? Үсэн. Арилжааны хэсэн. Засан өгөө. Өгөө? Энэ арда би үсэн хийж нэ. Хадсан тоотой байсан. За болоо. Я. За ам хийгэрээ. Бирэс баяр гэж магадгүй тэ нөгөө нэг өндөр нь хэвчээ. Энэ өмд чинь бүр амар болно. Энэ хоёр даач одоо тэгээд юу байхгүй шүү. Хог мог байхгүй шүү. Цаас арчсан үү гэдэг үү. Бичиж байгаа мó? Юу бичиж байгаа? Юу гэж байгаа? Өрөг өрөө. Юу ч харагдахгүй байна шүү. Боёо. Өрөг өрөө. Юу ч мэддэггүй. За огцон нашаар огцон нашаар. За энэ дээр буруу өчөөд исэн биз? Ойр дөрөнд дэвсэн ч аюул ярагч та. Зоорон тааш. Идэж байгаа юм уу? Чи идэж үзье үү? Коронавирус гэдэг. Та идэж үзье. Зүгээр амсаа. Идэж үзье. Идэж үзье. Аа. Баа гоё. Засаа сасгаж байна өнөөдөр. Тэнгэр урах нь чи юу болчих? Төрөөжил чи энэ цас ороагүй шүү дээ. Өөрт нэг үгтэй үг аав байна л да. Тэр чичгэ үгтэй үг аав байна. Бас ногоон толгой молгой те хөө юу ачаар да. Болгоомжтой хөө дээ чи хасчих тийш үү. Ногоон толгойтой, ногоон гар. Юу бас тоон үгтэй. Мөн юу гэдэг вэ? Аа, үгүй юу. Амсхий юм шүү. Тэвний ата ийм гоё өнөд гоё өрчихөөд. Маги тэр мат яаж вэ? Башаа тав. Энэ цасыг дуусгаад тал да. Энэ зур энэний хажууд гоё болно уу? Хажууд хүм модын өдрө ороод. Хүсэр гоё байна. Ich habe jetzt bloß bestimmt die Kundenladungssache, was ich brauche halt. Da kommt man schon ganz kleiner. Ach, Gudele.
сонио. Аригдаад та сонио аа. Йоо, энэ арт амар хурд нь орж ирэх болчихно. Бин бүр ганцаар да өвдөглөөд юм аа. Энэ юм. Би төрөөнөө цааш өвдөглөөд байгаа ш. Хүмсгөө үгүй яриалгаад бай. За. Чара. Би бүгд халбаг ингээд би дээр нэг наалт. Тэгээд бүгд халбаг ингээд. Тэсэн дөрөв. Тэсэр. Тэгэд энд нь очиж тоглоё. Үлсэн. Нөгөө юу шүү. Энэ та коронагод байгаас нь л ажиллаж байгаа даа одоо тий. Аа? Коронадаг бол ажиллаж байгаа даа. Үүл хүмүүс сайхан байна. Хм. Энэ засыг орж байгаа шээ. Slow motion хийж байна. За. Би нэг шийдэх гоё. За бүгд тэрэ цас идэв за. За бүгд тэрэ цас идэцгээе. За. Өргөлөн цас идэв. Цас идэв л юм. Ямар гоё юм бэ дээш аралтаа.
Арман чигэнд үх. Үх.